За сайн байцгаана уу? За энэ дөрвийнхээ ханзыг үргэлжлүүлээд оруулж байна. За өнөөдөр 12 дугаар хичээл байна. За кодцу буюу зам тээвэртэй холбоотой эдгээр 10 ханзыг хэдүүлээ хамтдаа үздэцгээе. За хэрвээ хараад энэ 10 ханзыг яг нь мэдэж байна гэх юм бол энэ хичээлийг үзэхгүй алгасч болно шүү. За тэгээд хамгийн ихний ханз нь мажи вару гэдэг ханз юм тийм ээ. Мажи вару. За нөгөө дуудлагын нь ко гэсэн дуудлагатай байх нэ. За утга нь ийм юм ингээд холилдох тийм ээ гэсэн утгыг ер нь бол илэрхийлдэг байгаа. За тэгээд хэдүүлээ ханзаа агаар дээр нэг удаа бичээд үзье. За тэгээд гараа дэшээ өргөөрэй. За ич ни сан ши го за року за 6 зорилготой тийм ээ. За ко бан за нийлэмж ханзаарыг ко бан гэж маш хэрэгэлдэг. За өмнөх хичээлээр бан гэдгийг хэдүүлээ хэд дугаар эддгээр гэдэг ороход үзсэн байгаа тийм ээ. За тэгээд кобан гэдэг маань цагдаагийн хэсгийг хэлж байгаа гэсэн үг. За Японд кобан гэж жижигхэн яг нь айлуудын за дунд ч гэх юм те цагдаагийн хэсгүүд маш их байдаг. За кобан. За жишээ хөлбөр харъя. За жишээ хөлбөр дээр икео кокансру гэсэн үг те санал хүсэлтэй яах нь хилэлцэх гэсэн утгатай яах нэ. За жишээ хөлбөр нэг удаа уншаад үзье. Икео кокансру. За сайн. Дараагийн ханз маань тоору гэсэн ханз тийм ээ. Тоору. За тоосу каяо гэсэн утгатай яах нэ. Он дуудлага нь цүү гэсэн дуудлагатай юм тийм ээ. За нэвтрэх, явах гэсэн утгатай яах нэ. За сургууль дамжаандаа явах шүү. За тэрний явахыг хэлж байгаа 90 очин явахыг болсон яах нь каяо гэж хэлдэг байгаа. За нийлэмж ханз нь коцу гэсэн ханз. Зам тээвэр гэсэн утгатай. Коцу. За бүгдээрээ ханзаа нэг удаа бичээд үзье. Гараа дэш өргөөрэй. За ич ни сан ши го року шичи хачи кю жу. За 10 зорилготой. За жишээ өгүүлбэр уншаад үзье. За таад уншаарай. коцу. Тэгээ коцу рүрү о маморимашоо. За зам тээврийн за дүрмээ яах нь сайн баримталцгаая гэсэн утгатай. За жишээ өгүүлбэр дахиад уншаад үзье. Коцу рүрү о маморимашоо. За сайн байна. Дараагийн ханз. За ни тэгээд он дуудлага нь к гэсэн дуудлагатай. За ачаа тээж гэсэн утгатай байх нэ. За нимоцо гэж маш их хэрэглэгддэг байгаа. За нимоцо гэдэг нь бас ачаа тээж гэсэн утгатай. Нимоцо. За сайн байна. За гараа дэш өргөөрэй. Нэг удаа бичээд үзье. Ич ни сан ши го за року шичи хачи кю жу. За 10 зорилготой. За энийг уншаад үзье бүгдээрээ. За та тэгэхээр уншаарай. За нимоцуга тодойтара ушиэте кудасай. За ачаа нь яах юм бол ачаагаа хүлээж авахаарай яах нь хэлээрээ гэсэн. Нимоцуга тодойтара ушиэте кудасай. За сайн байна. Дараагийн ханз окуру окуримас. За соо гэсэн дуудлагатай ханз байна. За нийлэмж ханз нь соокин. За утга нь болохоор илгээх, явуулах гэсэн утгатай. За соокин гэх юм бол мөнгө шилжүүлэх гэсэн утгатай. Соокин, соокин. За агаар дээр нэг удаа бичээд үзье. Та гараа дэш өргөөрэй. За ич ни сан ши го за року шичи хачи кю. За 9 зорилготой. За тэгами юу окуримас. За сайн. Захиа илгэнэ гэсэн утгатай. За дагаад хэлээд үзье жишээ хөлбөрөө. Тэгами юу окуримас. За маш сайн байна. За дараагийнх нь
За хүн дуудлага байхгүй. Он дуудлага нь таку гэсэн дуудлагатай. За гэр гэсэн утгатай. За утаку гэж бас хэлдэг байгаа. Утаку гэх юм бол за танайх гэсэн утгатай. За ханзаа бичээд үзье. Гараа өргөөрэй. Ич ни сан ши го за року. За 6 зорилготой яах нэ. За таку утаку гэсэн утгатай тий. За жу таку гэж бас унших нь. Жу таку гэж хэлнэ. За жу такуга ой токоро дэс. За айл их төвлөрсөн газар гэсэн утгатай тийм ээ. Айл ихтэй газар гэсэн утгатай. За жишээ хэлбэр уншаад үзье. Жу такуга ой токоро дэс. За сайн байна. За хичээл болгонд хэлж байгаа та нар хичээлээ зогсоож байгаа ханзаад заавалчгүй бичиж авах шүү. За зүгээр юу гэдгийг үзээд өнгөрөх биш. Хамтдаа хийгээ. За бичээд тэмдэглээд явна шүү. За юу. Тэгжээж яах нь ханзаа өөрийн болгож авнаа. За би бас хичээл болгон дээр тэгж хэлж байгаа. За дараагийн ханз нь томару, томаримас гэх тий. Томеру, ямеру гэсэн ханз байна. За ши он дуудлага ши гэсэн дуудлага. За зогсох гэсэн утгатай. Зогсоох, болох гэсэн утгатай байна. За жишээлх юм бол энэ чүши гэсэн үг шүү. За нака гэсэн ханз тий эхний хан. Тэгээд чү гэсэн дуудлагатай тий. Тэгээд томаримас гэдэг ханзны он дуудлага ши. Тэгээд нийлүүлээд чүши гэж унших нь байна. Тэгээд зогсох. За үйл ажиллагаа зохион байгуулалтаа болохыг яах вэ? Чүши шимас, чүши саримас гэж маш их хэлдэг байгаа. За чүши гэдэг маань зогсох. За зохион байгуулалтаа болох гэсэн утгатай байх нэ. За бүгдээрээ гараа дэш өргөөрэй нэг удаа бичээд үзье. Ич ни сан ши. За 4 зорилготой. За жишээ үлдээ. Уншаад үзье. За та хэд нэг удаа уншаарай. Консаатога чүши ни наримашта. Тоглолт яах нь? Зохион байгуулалтаа болсон, цуцлагдсан гэсэн утгатай. За жишээ үлбэр нэг удаа хэлээд үзье. Консаатога чүши ни наримашта. За сайн байна. Дараагийн ханз исогимас гэсэн ханз. Исогу гэсэн ханз. Он дуудлага нь Q гэсэн дуудлагатай. За яарах гэсэн үг тийм яарах. За бүгдээрээ нэг удаа бичээд үзье. Гараа дэш өргөөрэй. За ич ни сан ши го рок шич хачи Q. За 9 зорилготой. За энэ маань Q-yo гэсэн утгатай. Q-yo гэсэн нийлэмж ханз байна. Утга нь за яаралтай ажил, яаралтай хэрэг гарлаа гэсэн утгатай байх нэ. Q-yo. За сайн байна. Ваташи ва исоиде имас. Би маш их яарч байна гэсэн утгатай юм тийм ээ. Ваташи ва исоиде имас. За дагаад хэлээд үзье. Ваташи ва исоиде имас. За маш сайн байна. За дараагийн ханз нь току гэсэн ханз. Току гэсэн он дуудлагатай ханз байна. Току. За тусгай. За токуни хэм бол ялангуяа өдр гэсэн утгатай. За бүгдээрээ бичээд үзье. Гараа дэш өргөөрэй. Ич ни сан ши го рок шич хач Q 10. 10 зорилготой тийм ээ. За нийлэмж ханз уншаад үзье. За энэ Tokyo. За экспресс хэрэг гэж бас монголоор хэлдэг байх тийм ээ. Tokyo. Дагаад хэлээд үзье. Tokyo. Сайн байна. Дараагийн ханз нь тэцүү гэсэн ханз байна. За онд одлоготой тийм ээ. Тэцүү гэдэг маань төмөр гэсэн утгатай. За тэцүү дуу гэх юм бол за өнгөрсөн хичээл дээр үзсэн дуу гэж зам гэсэн ханз байгаа. За тэцүү гэх юм бол төмөр зам гэсэн утгатай байх нэ. Тэцүү. Тэцүү. За сайн байна. Ханзаа гэхлээр бичээд үзье бүгдээрээ. Гараа дэш өргөөрэй. За ич ни сан ши го
рок, шич, хач, кью, жүү, жүү1, жүү2, жүү3 13 зорилготой тийм ээ. За жишээ хэлбэр уншаад үзье. За тэцүү бүн. За хэдүүлгийнх нь үдсэн ханз тийм ээ. Бүн гэдэг маань минут гэсэн ханз тийм ээ. За тэцүү бүн о туранайту икенай. Аха төмөр яах нь төмрийн бэлтгэл яах нь уухгүй бол болохгүй гэсэн утгатай. Тэцүү бүн о туранайту икенай. Хэлээд үзье. За сайн байна. За дараагийн ханз усан онгоц гэсэн ханз байна. Фүнэ. За онол дуудлага нь сэн гэсэн дуудлагатай байх нэ. Усан онгоц. За фүүсэн гэх юм бол яг нь шаарыг бас хэлж ин гэсэн. Фүүсэн. Шаар гэсэн утгатай. За бүгдээрээ ханзаа нэг удаа бичээд үзье. За ич ни сан ши го року шичи хачи кью жүү жүү1 11 зорилготой байх нэ. За фүүсэндэ йоку асобимас. За жоохон хүүхдүүд тийм ээ. Агаарын шаараар яг нь их тоглодгоо гэсэн утгатай. Фүүсэндэ йоку асобимас. За сайн байна. За ингээд зам тээвэртэй холбоотой эдгээр 10 ханзыг хэдүүлээ үзлээ. За таад уншаад үзэн шүү. За энэ хоёрыг нийлүүлээд юу гэж унших вэ? Коцу гэсэн тийм ээ. Коцу зам тээвэр сайн байна. За энэ юу гэсэн ханз вэ? За нимоцу гэхэд орсон ни тий. За энэ бэлгээх явуулах укуримас сайн байна. За энэ утаку за танаах. За энэ томаримас за зогсох гэсэн тий. Энэ исогимас яарах гэсэн ханз байсан тий. За энэ за токуни энэ гэсэн нэрсэн тий. За энэ за тэц төмөр. За энэ фүүсэн гэхэд орсон тийм ээ. Усан онгоц фүнэ гэсэн ханз байна. За эдгээр ханзуудыг өнөөдөр хичээлээр үзлээ. Тэгээ дараагийн хичээл хүртэл түр баяртай.